The next station is Shibuya. За сайн байцгаана уу. Энэ өдрийн мэндийг хүргэе. Ямар олон хард юм бэ те. Энэ өдрийн мэндийг хүргэе. Хой. Автартай хамт олон автомашины соёлыг хилнээ бас түгээн одоо сурчлах зорилгоор бэлтгэдэг дугаар маань энэ удаагийн дугаар маань Япон улсаас эхэлж байна. Тэгээ энэ удаагийн бидний ирсэн зорилго бол Япон автомашины үүсэл хөгжил тэдгээр голлох брэндүүдийн талаар ингээд чадан ядан бид нар хүрэхийг хичээх болно. Тэгээд алдаатай буруу зөрүү юм ярих бол бас өөршөөгөр ойлгоорой. Ямарсан бид нар Япон улсад ирчлээ. Тэгээ автартын энэ жилийн 25 оны ээлжид контент маань Япон улсаас та бүхэндээ хүрэхэд бэлэн боллоо. За бид нар нэгд JDM машин ярьж байгаа болохоор Япон улсад ирж байгаа бол JDM буюу одоо Японы спорт автомашины заавал болж өгөл унж үзэх хэрэгтэй. Тэгээд Японд ирсэн бол энэ төрлийн үйлчлэгээ гарчсан байгаа юм байлаа. Тэгээд түрээсч болдго юм байна. Япон автомашинууд. Тэгээд бид нар өнөөдөр болохоор нийт 7 автомашиныг бэлдсэн байгаа. Тэгээд нийт 5 GTR, 1 RZ Supra, тэгээд нэг Mazda RX-7 гэдэг. Эдгээр машинтай өнөөдөр ингэ нийт өнөөдөр нэг шөнийн турш хамт яваад бэлдсэн байна. Тэгээд мэдээж JDM машин сонирхож байгаа бол ялангуяа Японд ирсэн байгаа бол заавал орж үзэх хэрэгтэй газрын нэг бол ямар юу байх вэ гэхээр Autobox гэдэг энэ сүлжээ юм дэлгүүр байгаа. Тэгээд JDM маш сонирхож байгаа хүмүүс бол заавал энэгээр ороод бас үзэх хэрэгтэй. Тэгээд мань машины сэлбүүд зардаг. Тэгээд эндээсээ гараа хэдүүд бас жоохон Токиогийн хурдан замаар явна гэсэн тийм төлөвлөгөөтэй байгаа. Тэгээд хэдүүд орж үзье Autobox. Тэгээд энэ дотор болохоор шин болон хуучин янз гэхдээ заавал JDM машинтай холбогдолтой хувцас хэрэглэл ном ингээд бүх юмнууд байгаа. Тэгээд хэдүүд бас ороод харъя. Тэгээд харах юм бол энд ингээд дийлэх нь бас юм нилээдгүй Европын жуулчтай гадны жуулчд маш их байгаа. Тэгээд JDM машин гэдэг өөрөө яг Япон улсын соёлын нэг илрэл болсных нь нотлохоо байна бах тийм ээ. Яагаад тэгэхээр JDM гэж машин маань одоо үндсэндээ бол юу гэдэг юм бэ? 1990 он 2000 он гэж одоо үндсэндээ бараг 17-8 20 жил болж байна. Тэгэхээр энэ зүйл минь одоо ингээд аль хэдийн соёл болоод аль хэдийн ингэж бас дээр хэдийн жуулчтай татах бас нэг тийм зүйл нь болсон юм байлээ. Nate Goyard. Stay with me, little bitch. Yeah, you know that I'm on that. You be kinda like a snitch. No dots, no stand, 2 hoes, 10 toes, no walk on the lanes, no new chips, new kicks, check check as you play. Bad bitch, no bag. I just hit another lick and she be counting in my racks. Still be feeling hella rich, no grind, let's stand. About to make another hit, got bitch on my lap. Stay with me, little bitch. Yeah, you know that I'm on that. You be kinda like a snitch.
bitch, no dust. Won't stand two hoes, 10 toes, new guap, calling banks, new whip, new chips, new kicks. Shawty China, she bad bitch, no bag. I just hit another lick and she be counting on my rest, and I be freaking another hit. God, bitch, in my life. Энэ удаагийн дугаараар бид нэр JDM буюу одоо Японы дотоодын зах зээл дээр гардаг спорт автомашины талаар ярилцах хэрэгтэй гэж бодож байна. Ягаад тэгэхээр юун төрөнд хойдооч Токио хотноо тий. Альберт Дайкоку гэдэг уулууд дээр ирчихсэн байна тийм ээ. Тэгээд Дайкоку болохоор ингээд JDM буюу Япон автомашинтай хүмүүсийн цугларддаг газар гэж хэлж болно. Бид тийш явъя. Ард ямар гоё супра байна. Оо ёо. Бодол арцэл байгаа багт тий. Тэгэхээр ойлголоо яриагаа. Бадга битгэр өвчсөн бас одоо ингээд юу гэж 10 жилийн өмнө бас энэ JDM машиныг маш их ундаг байлаа. Тэгэхээр миний мэдэх түүх бол юу гэхээр ер нь 1989 онд Домог GTR Австралийн одоо circuit замын уралдаан дээр 29 удаа дараалж төрүүлээд тэр жилдээ сэтгүүл дээр нэг Godzilla буюу Япон мангас гэдгээр JDM машин бас дэлхийд айгүй том паблиш хийсэн гэж боддог. Тэгээд 1990 он 2000 оны ихэнх хүртэл тийм ээ JDM машины бол одоо эд оргил жилүүд байсан тий. Тэгээ автомашин өгүүлбэрлэгч бүр томоохон Японы томоохон брэндүүд өөрсдийнхөө JDM загваруудыг гаргаж ирсэн шүү дээ тий. Одоо бидний сайн мэдгээр Toyota-гоос Supra байна, Celica байна тий. За Nissan бол ойлгомжтой GT-R байна, Silvia байна тий. За Mitsubishi-гээс Evo байна. Evo Pajero гэдэг одоо раллигийн машин байна. Тий, Subaru-гоос мэдээж Impreza байна. Honda-гоос Type R байна тий одоо Civic-үүд. NSX байна. Тий. Яриул одоо маш их гоё машинууд байна. Маш их гарсан. Тэгээд JDM машин ер нь яг одоо зөвхөн JDM гэж хүмүүс яриад байдаг тий. Өнөөдөр ингээд бид Daikoku буюу одоо JDM-ийн төв газар гэж ярих юм одоо тий. Манайхаар одоо цирк дээр ирчихсэн байж хүүхдийн зоогийн. Тийм шүү дээ. Тэгэхээр яг нөгөө JDM машин ундаг залуучууд нь яг энэ амралтын өдөр ч юм уу яг ерөөдөө юм 5-д хагасаа бүтсэн өдрүүд яг эндээ цуглараад ингээд машинаа бас ингээд хүмүүс гайхуулдаг тий. Япон машины соёлыг бас харуулдаг юм шүү дээ. Тий, одоо энэ гоё газар нэрчсэн байна тий. За JDM-ийн хувьд болохоор 3 ус өсгөнийхэн давчлал нь болохоор Japanese domestic market буюу Японы дотоодын зах зээл зориулж хийсэн машин тийм ээ. За хоёр дахь нь болохоор UDM ч юм уу те Европын дотоодын зах зээл зориулсан машин. USD окей ойлгомжтой нөгөө Америк дотоодын зах зээл зориулж хийсэн машин. Гэтэ яагаад JDM алдтай мэ гэдэг талаар бид хоёр талаас бодоод байгаа. Нэгдүгээр болохоор Япон машины өөр нэг онцлог байна те. Ингээд Тонголох бас онцлог нь арай хөнгөн чанарын те залуучууд айгүй ингээд зориулсан хөнгөн чанарын үн хямдхан дээр нэг турботой дээр тоног айгүй ихтэй тухайн цаг үе тийм байсан баг л та. Айгүй үн боломжийн те. Хоёрдугаар би энэ дээр нөгөө соёлын өөрчлөлт буюу нөгөө киноны нөлөө айгүй орсож боддог байхгүй юу? тийм шүү дээ. Одоо ганцхан урд байна, Tokyo Drift байна тийм. Ганцхан урд гэдэг кино бол одоо ингээд дэлхийд даяар JDM машиныг саппортлоход маш амар ингээд таниулахад айгүй их зүйл хийцсэн те. Яагаад заавал Доминик Америк машинууд Брайан заавал ингээд GTR ундаг байсан ч юм уу те. За тэгээд сүүлийн кинонууд бол ингээд нөгөө юу байгаа штэ. Gran Turismo дээр 370Z. За нэг Baby Driver дээр Subaru тий. Биг мэдчихлээ. Тэгэхээр Япон машины хувьд соёлын өөрчлөлт айгүй хүчтэй орсон байх дотроо боддгийг нэгдүгээрт хоёрдугаар үнийн хувьд хямдхан байна. Тий. За тэгсэн сүүлийн жилүүдэд бас энэ агч ингээд гайгүй байдаг шүү дээ. Бидний ч одоо 14-5 жилийн өмнө ундаг байхад тухайд нэг 10 сая төгрөг буюу одооний ханшаар бол магадгүй нэг 30 сая төгрөг үнэтэй байсан баг тий. Оржсон машин. Одоо ч ингээд бүр 100 гарантай болчихлоо шүү дээ. Ингээд чейзер хүртэл тий. Тэгээд энэ дээр би бас уншаа судлаад үзсэн чинь юу юм бэ лээ. Хуучин Америкийн одоо замын хөдөлгөөнд энэ JDM буюу бурууталтай өрүүлэлттэй тэдний яриагаар бурууталтай өрүүлэлттэй ийм машин нөгөө замын аюулгүй стандарт хангахгүйгээд импортлог хориотой байсан юм байна. Тэгсэн чинь Америкт нэг 25 жилийн хуулийг гарцсан юм байна л да. Тэрний яад вөхөр нөгөө 25-аас дээш жилдээ машиныг болохоор классикаар ангилд оруулаад тэгээ Америкт унж болно гинэ. Энэ хууль баталсан өдрөөс эхлээд Японы дотоодын зах зээлд байдаг энэ JDM буюу одоо бидний сайн мэд Supra, Skyline, одоо Subaru те Evo. Эдний үн ингээд 5-аас зарим ингээд 7-8 дахин өсчихсөн байгаа мэлээ. Тийм байна. Тэгээ одоо яг энэ хайп нь зогсохгүй байгаа даа те. Би одоо сая замдаа ирж явахдаа нөгөө хамт ирсэн одоо Subaru-гаас асуулаад чиний машины одооны
зах зээлийн аншинд ямар байна гэсэн чинь 250-аас 450 сая гэж байна. Чиний хамт одоо унж ирдэг GTR 34 биш үү? Тий. 500 сая дэш нэмэх гэж. Гэтэл чи тэр Supra-га хэдээр зарж байлаа? Харин одоо харамсаад ахын наа маш одоо яг чинийхтэй адилхан Supra 20 сая төгрөгөөр зарж байлаа гэсэн. Тий. Чи нөгөөх чинь баг толгоос өсрөх гэж. Үний юм уу гэдэг байсан. Тий. Тэр JDM гэдэг зүйл мань өөрөө машин өөрөө яг нөгөө JDM style тоног гэж бас байдаг тий. Яг японочдын өөрсдийнх нь яадаг вөхөр чинь компьютер нөгөө Power AC ч юм уу тий. HKS F-Con заавал тавьдаг тий. Гауч нь одоо заавал Devwing гауч ч юм уу. Тий. Boost control нь заавал HKS юм уу, Blitz ч юм уу тий. Одоо ийм гих мэтчлийн тоногуд байгаа шүү дээ. Бас style байгаа тий. Одоо энэ обууд сонгож байгаа, дугуугаа алцаалгаж байгаа гэдэг бас нэг арай өөр төрлийн тоног байгаа. Тэгээ энэ яг зөв. Тэгэхээр энэ тоногуд нь аягүй таалагдсан бодож бодчих. Тэгээд 2000 оноос хойшлох болохоор юу болчихсон бэ гэхээр миний ойдсноор 7 оноос хойш бол тий эдүүд эдийн засгийн хямрал гэж гарч байна. Хоёрдугаар нь нефтийн бүтээгдэхүүний үнийн өсөлттэй. Дээр нөгөө евро 5 6 гэдэг стандартууд гарч байна. Дээр нь дуу чимээний стандарт чангарч байна. Тэр утгаараа ингээ JDM машин харьцангуй бордуул багтай болоод тэгээд эдгээр машин илүү одоо нөгөө антико буюу одоо нөгөө классикаар англиар орцсон гэж бодож байна л доо. Тэгээ би бас нэг анзаарсан зүйл нь юу гэхээр JDM гэдэг зүйл одоо бараг Японы бичгтэйгээ өв болцсон юм уу гэдэг тийм мэдрэмж төрлөө надаа. Тийм байна. Соёлын өв. Яагаад тэр өнөөдөр Daikoku гэдэг энэ газар одоо ингэ хотоос жоон зайтай зогсоод байгаа шүү дээ. Ердөө энд байгаа зогсоод. Энд байгаа хүмүүсийн нийт хүмүүсийн нэг 80 орчим хувь нь бол гадны хүмүүс ирж байна. Тэгэхээр нөгөө нэг галзуур кино одоо энэ соёлын өөрчлөлт нөлөө маань аюу гэхээр маш хүчтэй талцсан юм байна. Тэгээ одоо энэ зөвхөн энэ Daikoku дэрж одоо ингээ GTR-аар ч юм уу машина унаад явах хүсэлтэй хүмүүс аюуг байгаа ч 80 гаруй хувь гадны жуулчд байгаа даа тийм. Тэгэхээр бас Японы бичгтэйгүйгээр одоо соёлын яг өв болцсон юм уу гэдэг тийм мэдрэмж надад төрлөө. Тэр мэдрэмжийг авахын тулд энд ирсэн Японд ирсэн жуулчид бас баг хэмжээний мөнгө төлөөд ойролцоогоор Монгол мөнгөөр нэг сая орчим. Тийм бага одоо нэг машин түрээслээд унаа явж болд юм байна. За тэгээд энд болохоор мэдээж нөгөө олон машин сударж байгаа бол асуудал байгаа. Тэгээд цагдаа нар байн ирж асуудыг хаадаг болчихсон юм байна. Тэгээд ерөөдөө Японд хэрвээ ирж байгаа бол одоо автомашин сонирхч хүн ирж байгаа бол GTR ч юм уу хүссэн спорт машинаа ингээд 6-аас 7 цаг ингээд хамт зугаалаад яг одоо JDM стайлын газрууд болох нөгөө Autobox дэлгүүрээр нь ороод Токиогийн хурдын замаар сайхан давхиад түнэл доогуур гიშгээд те. Тэгээ сүүлд нь ингээд Daikoku дээр ирээд үзэх юм аяллаа хөтөлбөр бас байдаг юм байлээ. Тэгээ хэрвээ та автомашин сонирхч буюу JDM машинд бас дуртай хүн бол заавал нэг ирээд үзэхэд бол харамсаар гоё. Хойдоос одоо ингээд энд ирчихсэн ингээд байж штэ. Одоо бичлэг хийж байхдаа байн эргэж хараад ямар машин хажуугаар зурж уу гэдэг. За тэгэхээр тийм байна. Тэгээд JDM машины хувьд бол чиний хувьд хамгийн гоё JDM нь аль вэ? Миний хувьд бол Supra шүү дээ. Supra юу? Тийм. Надад болохоор Supra дуртай. Гэхдээ яг нөгөө үнцний амар сайн өсөж чадсан брэнд гэдэг утгаар нь би бас GTR 30 R34 дуртай. Яг үнэ. Миний явж уншсан мэдээлэлээр одоо гарсан үннээсээ хэд дахин өссөн тийм. Бидний ярьдаг шиг coin гэх юм тэр шиг одоо маш. Вау, энийг одоо ингээд нөгөө JDM гэж яриад байгаа стайл ч одоо энэ байгаа даа шүү дээ. Тэ. Эдэж Европт бол энэ Lambo ингэж тоноглохгүй шүү дээ. Тоноглох юм бол энэ чинь айгуuna тэнэг болчихно те. Энэ бол тохироод байна шүү дээ. Японд бол. Тий. Энэ ардаа нөгөө S13. Одоо харж байгаарай. Вау. Свай. Одоо ингээд хүмүүс ярих ингээд жуулч ингээд бүгдээр ингээд ийшээгээ шавж штэ. Тэгэхээр JDM машин бол яач ингээд соёлын өв болцсон юм байна дөө. Автобусаар. Би бол тийм л мэдэж шүү дээ. Тэгээ би бас яг саяга харлаа. Чи санаж нөгөө RWV гэдэг тэр Porsche гэдэг шүү. Тэрийг нэг Япон маш өндөр үнээр тоноглдог шүү дээ. Бас Япон стилээр тоноглдог. Тэр нь одоо гадныхан барууных нь бас таалагдаад байгаа тийм ээ. Тэгэхээр энэ бас нэг Япон тоноглол. Япон одоо стилээр JDM стайл гэж яриад байгаа тийм. JDM стайлаар тоноглох маш их хүмүүс бас таалагддаг харагдаад байна. Одоо Daikoku дээр яг одоо ингээ бороо орж байна. Тэгээд энэ абилс битүү жуулчтай байгаа даа тий. Хэрвээ Япон улсад ирсэн автомашин сонирхч гэвэл заавал одоо орж үзэх ёстой хотуудаар хойд одоо эндээс нэг цаашаа
одоо хэд чи Йокохама орно. За цаашаа ингээд Миката орно. За цаашаа гэдэг нөгөө Нагой ч юм уу те. Хоёртойгоор орно тийм. Хоёртойгоор орно. Тэгээд чадлаараа бид хоёр маань ямарс нэг бид хоёр шиг харуулах манай гэж багийн байна. залуучууд нь бөөндөр нэг ах машины хоёр газруудаар явах хичээ. Тэгээд яа алдарч изэдэг. Яа хамгийн гоё. Одоо миний хувьд хамгийн хайртай машин бол Toyota Chaser мэн байлаа шүү дээ. Тийм шүү дээ. Түрээр юу байлаа шүү. Тэгээд түрүү гайхалаа машинаа ягаад хэлэхгүй гэдэг. Хүн чинь хамгийн хайрлаж ирсэн бас хаяа мартчих тийм байна. Сайн нэг GTR 34-т жоохон яваад тэгээ жоохон явах өөр болсон байна. За тэгээд хэдүүлээ үзэгчтэй. Бас харуулъя. Цаашдаа биднийг бас дараагийн контентыг бас дэмжээрэй. Тэгээ бид нар бас чадлаараа хийх гээд хичээё. Ирснэг бас нэг гоё юм үзүүлчих хичээе. Та хэд нас чадлаараа дэмжээрэй. Тэгээд ямар ч эндээс энэ удаагийн Японы автоартын автомашин соёлын төвөг аялал маань Япон улсын Токиод Дайкокугоос эхэлж байна гэж байна. за тэгээд баярлалаа. Окей. За энэ зүйл яваа.